Хай, зүгээр жоохон улаан өнгөнд дуртай болоод байгаа. Нөгөө нэг хийсэн энэ улаан цүнх байгаа шүү дээ. Энэ цүнхэн дээр хослуулаад нэг 2 өдөр нэг ийм малгай шиг юм нэхлээ. Тэрийг одоо өмсөж үзээд энэ нөгөө цүнхтэй минь хэр зохицох нь харъя. Ингэж зүүгээд ингэж уяад би гэхдээ нөгөө хүмүүнүүдийг нь бол аваагүй л байгаа л даа. Жишээ нь эхнээс ингээд нүд гарч ирж байна дээ. Ингээд урдуураа хийсэн ч болно. Ингэж.